Хүний тухай арчлын тухай парламентын тухай. Thank you so much for coming, and I would like to thank хүмүүс эрхийнхээ хувьд ажиллах Ирүүл мэндийн харилцааг хүнийхээ асуудал эрхийн талаар хаяа нэг тулгын цаа асуудал гарах юм бол телевизээр сонсдог. За Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулинд бүх нийтэд хүний эрхийн боловсрал олох, боловсролыг хөгжүүлэх талаар ийм заалтууд байдаг. Тэгэхээр энэ заалтыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд хүний эрхийн боловсролыг олон нийтэд тэр дундаа одоо зорилттой бүлгүүдэд төвөх ийм зорилготойгоор үндсэндээ энэ сүүлийн 13 жил бол хүний эрхийн үндэсний комисс ажиллаж байгаа. Тэгэхээр боловсролыг бүх нийтэд түгээн дэлгэрүүлнэ гэдэг маань нэгдсэн улсын байгууллагаас батлан гаргасан хүний эрхийн дэлхийн боловсрол хөтөлбөрийн дагуу үндсэндээ агуулга нь чиглэгдэж явж байгаа. Тэр дундаа яг хүний эрх ямар одоо чиглэлд ямар хүмүүс зорж хийх ёстой вэ гэдэг дээр бол бид нар гол зорилгоо болгосон юм байна. Тэгэхээр энэ олон нийтийн цуврал лекц гэдэг бол олон нийтэд тодорхой хүний эрхийн зөрчилтэй холбоотой сэдвийн хүрээнд боловсрал олох зорилгоор бол чиглэгдэж явагдаж байгаа. Жишээлбэл сүүлийн 2 жилд нээлттэй нэгэн форумтай хамтарч хийсэн энэ олон нийтийн лекцээр дамжуулаад бид нар хүний эрх тэр дундаа одоо сэжигтийн ялагдагчийг эрүүл байцаан шийдэх ажиллагаанд хамгаалах эрх гэдэг юм. Эсвэл одоо парламент дахь хүний эрх, за хөнгөвчлөх хэмжлэгтэй холбоотой, ялангуяа эрүүл мэндийн хамгаалах эрхтэй холбоотой заалтууд, хүний эрхийн боловсрал, гурвуулын орчинд одоо ямар байх ёстой гэдэг дандаа ийм сэдвчилсэн зорилгоор энэ лекцүүдийг бол мэрэгсэн ийм судлаач эрдэмтэн хүмүүсээр бол тавьж хэлцүүлж байгаа. Тэгэхээр энэний гол зорилго нь болохоор ерөөсөө энэ хүний эрхтэй холбоотой бүх одоо хөтөлбөрүүд, бүх одоо ойлголтууд олон нийтэд тэр хэмжээгээсээ хүрээсээ тэр дотор заалтууд нь хүний эрхтэй жоохон яаж холбогдож байгаа үед бид нар хүмүүст энэ олон нийтийн лекцээрээ дамжуулж хүний эрхийн боловсролыг олох чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаамаа. Тэгээд энэ DVD-ийн энэ лекцүүдийн нээлтийг одоо ингэж багцлж хүргэж байгаа, энэ хүргэж байгаа нийтлүүд, энэ хүргэж байгаа лекцүүд та бүхний ч гэсэн одоо хүний эрхийн боловсрал, хүний эрхийн бүх одоо үйл ажиллагаанд чинь тус нэмэр болох хаа гэж бид нар төлөвлөж хийгдсэн учраас та бүхэнд энэ ажилд чинь бас амжилт хүсье. Нээлттэй нэгэн форумын стратегийн нэг үндсэн чиглэл бол хүний эрхийн үндэсний механизмыг бэхжүүлэх явдал юм. Энэ хүний эрхийн үндэсний механизмыг бэхжүүлэхэд бид хүний эрхийн үндэсний комисстай хамтран олон чухал ажлыг хэрэгжүүлдэг. Энэ хүрээнд тухайлбал хүний эрхийн тухай ярилцсан өглөөний сар бүрийн уулзалт байна. Мөн хүний эрхийн олон нийтийн лекц. Одоо хүний эрхийн олон нийтийн лекцийг онцгойлон авч хэлэхэд бол энэ хүний эрхийн ойлголтыг түгээн дэлгэрүүлэх, хүний эрхийн мэдрэмж хандлагыг бүхий л салбарт гүнзгийрүүлэх, хүний эрхийг онлын түвшинд хөгжүүлэхэд бол өөрийн гэсэн хувь нэмрээ оруулж байгаа чухал арга хэмжээ гэж хэлж болно. Бид энэхүү арга хэмжээндээ хүний эрхийн чиглэлээр өндөр мэрэгсэн, энэ чиглэлээр судалгаа шинжилгээ хийдэг гадаад дотоодын эрдэмтэн судлаачдыг бол урьж оролцуулж тэдний одоо ариун туршлагаас нь яриалахын зэрэгцээ тухайн одоо салбарт хүний эрхийн ямар одоо чухал асуудлууд байна, энэ асуудлыг шийдэхэд ямар одоо чухал одоо хувь нэмрээ иргэд олон нийт төр иргэний нэгэн байгууллага хийх боломжтой вэ гэдэг талаас нь бид бол ярилцсан юм а. Олон нийтийн лекцийн маань хөндөгдсөн сэдвүүд гэх юм бол үндсэн хууль ба хүний эрх, парламентын хяналт ба хүний эрхийн асуудал ч гэдэг юм. Эсвэл охид эмэгтэйчүүдийн эрхийн асуудал, үйл ялгуурлан гадуурхах хандлага ба тэгш байдлын зарчим, мөн хөгжил ба хүний эрхийн асуудал хэмжлэн энэ салбарт тулгамдж байгаа олон чухал асуудлуудыг олон нийтийн лекцээр үндсэн байдаг. Энэхүү олон нийтийн лекцийг өнөөдөр бид нар олон нийтэд бас DVD хэлбэрээр хүргэх гэж байгаа нь бол чухал ач холбогдолтой юм. Ингэснээрээ бол олон нийтийн лекц маань тухайн одоо танхимдаа яригадаад өнгөрөх асуудал биш, бас мөн иргэд сонирхсон хүмүүс бол бас хэдийд ч энэ сэдвүүдээр өөрсдийн ялангуяа сонирхсон сэдвийн лекцийг бол олоод үзчих боломжийг нэмэгдүүлж байгаа. Энэ лекцийн хүртээмжийг нэмэгдүүлж байгаараа бол энэ DVD бол онцгой чухал ач холбогдолтой гэж бодож байна.
олон хүний хувьд бас эрүүл мэндийн агуулгаар нэлээд харддаг нөхөн үржихийн эрүүл мэндийн асуудалд яг хүний эрхийн гэдэг байр сууриас нь хандах тэр дундаа бас хүний эрхийн үндэсний байгууллагын зүгээс ямар алхам хийвэл зүгээр байдаг талаар тодорхой санал дэвшүүлсэн сонирхолтой лекц болон байхаа гэж найдаж байна. Тэгээд манай илтгэгч маань Минди, Жейн, Роүзман гэдэг Харвардын яг албан ёсных нь ажил нь болохоор энэ Харвардын Их Сургуулийн хуулийн сургуулийн хүний эрхийн академик хөтөлбөрийн захирал гэж явдаг. Тэгээд энэ өөрөө бол хүний эрхийн хөтөлбөрт ажиллахаас өмнө бол Харвардын Их Сургуулийн нийт эрүүл мэндийн асуудлаар бол нэлээд олон жил ажилласан. Тэгээд төрийн бас байгууллага болон академик институтууд бол одоо сургууль судалгааны байгууллагуудад бол олон жил ажилласан туршлагатай судлаач профессор хүн байгаамаа. Тэгээд та бүхэнд бол энэ товч танилцуулгыг бас бүгд тараас уучраас уншаад хэрэггүй байх гэж бодож байна. Тэгээд учраас ингээд ихтэй орё. Тэгээд дахиад та бүхнийг хүлээлгэсэндээ хүлцэл өчье. Тэгээд цөөхөн ч гэсэн маш их сонирхож цаг зав гаргаж ирсэн та бүхэнд одоо маш их баярлж байна. Тэгээд тоноос илүү чанар чухал гэдэг учраас бас та бүхэн энэ илтгэлийг сонирхолтой болсон гэж үзэх юм бол бид нар илтгэлийн одоо бүрэн бичлэг текстээр бид нараас та бүхний найз нөхдөд хамтран ажиллаж байгаа хүмүүст бол түгээхтэй баяртай байх болно гэдэг харамтай саяхноо гэж үзэж байна. Thank you so much for coming, and I would like to thank the Mongolian National Human Rights Commission and the Open Society Forum, as well as Badma and Bas for his superb translation. Тэгээд бол та нарыг өнөөдөр энэ лекцэнд хүрч ирж оролцож байгаа баяртай байна. Түүнээс гадна гэх юм бол өнөөдөр бол нэгдсэн нийгэм форум болон Монголын хүний эрхийн үндэсний комиссоос зохион байгуулж байгаа явдалд бол би бас талархъя. Түүнээс гадна бол Бадма болон орчуулагчдаа баярлалаа гэж хэлмээр байна. And I apologize in advance for speaking in English. Next time I come back, I will make the presentation in Mongolian. Энэ удаагийн хувьд би яг өөр хэлтгэлээ бол англи хэл дээр тавьж байгаад бол бас хүлчилгээр өгчөө. Тэгээд дараагийн удаагт бол монгол хэлээр тавина гэж амлаж байна. So on December the 10th, 1948, the newly assembled United Nations issued the Universal Declaration of Human Rights. Foundational to the modern formal human rights system, in Article 25, it states. 1948 оны 12 сарын 10-ны өдөр шинээр байгуулагдаж болсон нэгдсэн үндэсний байгууллага хүний эрхийн түгээмэл тохиолдлыг батлан гарлаа. Орчин үеийн хүний эрхийн албан ёсны баримт бичиг болохын тухай хэллийн 25 дугаар зүйл. Everyone has the right to a standard of living adequate for the health and well-being of himself and his family, including food, clothing, housing, and medical care, and necessary social services, and the right to security in the event of unemployment, sickness, disability, widowhood, old age, or other lack of livelihood in circumstances beyond his control. Үүндээ хүн бүр хоол хүнс хувцсанаар орон байрын эмчилгээ сувилгаа нийгэм ахуйн зайлшгүй шаардлагатай үйлчлэгийг оролцуулаад өөрийн болон ам бүлгийн эрүүл мэнд аж амьдралыг дэтгэхэд хүрэлцгүй амжилттай заах хэрэгтэй. Ажилгүйдэл үйлчлэл хөгжлийн бэрхшээлтэй байх, бэлэвсрэх хөдлөх, эсвэл өөрөөс үл хамаарах бусад шалтгаанаар амь зуулгагүй болох нөхцөл тэтгэмж авах хэрэгтэй гэжээ. Motherhood and childhood are entitled to special care and assistance. All children, whether born in or out of wedlock, shall enjoy the same social protection. Түүнчлэн эхнийхээс онцгой асрамж тусалцаа авах хэрэгтэй. Баталгаатай гэр бүлээс гарсан буюу бутаж гэдгээс үл хамааран хүүхэд нийгмээс адилхан хамгаалалт эдлэх ёстой гэжээ. Eventually, this article would be drafted and become part of the International Covenant on Economic, Social, and Cultural Rights. Article 12, the right to health. The right to health in particular provides a useful policy framework for maternal mortality reduction efforts. The former special rapporteur on the right of everyone to the enjoyment of the highest sustainable standard of physical and mental health, Paul Hunt, has been instrumental in drawing the links between the right to health and maternal mortality. However, maternal mortality and morbidity is interlinked with several human rights. Preventable maternal mortality and morbidity
often represents a violation of the right to life, to family, to education, to information, and to health, particularly sexual and reproductive health, among others. And these human rights can also be integrated into strategies for reducing maternal mortality and morbidity. Энэхүү 25 дахь зүйл ирээдүйн эдийн засаг нийгэм соёлын эрхийн тухай олон улсын пактын нэгэн хэсэг буюу эрүүл мэндийн эрхийн тухай заасан 12 дахь зүйл болох үндэс суурь болсон ба энэ нь бол нөхөн үржихүй болон нөхөн үржихийн эрүүл мэнд болон эхийн эмнэлгийг бол бууруулахад бол маш онцгой нөлөөтэй болсон. Эрүүл мэндийн тухай эрх нь эрүүл мэндийн бодлогыг боловсруулахад суурь болж өдгөөгөөр ач холбогдолтой хүн бүр бие махбод болон сэтгэл санааны эрүүл мэндийн байж болох дээд жижигхэн үйлчлэгийг бүртгэх эрхийн тусгай илтгэгч асан Пол хаанд эрүүл мэндийн эрх болон эхийн эмнэлгийн хоорондын холбоог тодорхой болгоход маш чухал үр гүйцэтгэсэн байдаг. Гэвч эхчүүд эмэгтэйчүүдийн эмнэлэг болон өвчлөлт нь хэд хэдэн хүний эрхтэй холбоотой. Урьдчилан сэргийлж болох эхийн эмнэлэг болон өвчлөлт нь амьд явах гэр бүлтэй болох суурь боловсрол мэдээлэл хангагдах эрхүүд болон эрүүл мэндийн тэр дундаа бэлгийн болон нөхөн өрчмийн гэх мэт хүний эрхийн зөрчил хилдэгдэг. Эдгээр эрхүүдийг эхийн эмнэлэг болон өвчлөлтийг багасгах стратегиудтай нэгтгэн авч үзэж болох юм аа. In this presentation, I will focus on how a range of human rights became recognized to have a relationship to improving maternal health, on what the state's obligations are to respect, protect, and fulfill these rights, focusing specifically on the provision of emergency obstetrical care, abortion services, and family planning, and lastly, on how national human rights institutions, since we have a National Human Rights Commissioner here, can intervene to investigate, monitor, and promote maternal health. Энэ ихтгэл би эхчүүд эмэгтэйчүүдийн эрүүл мэндийг сайжруулахад хүний эрхийн механизм тогтолцоо хэрхэн холбогдож ирэхийг эдгээр эрхийг ялангуяа их байх үр хөндөл болон гэр бүл төлөвлөлт дээр илүү анхаарах ханган хамгаалахад улс орнууд ямар үүрэг хариуцлага хүлээдгийг эцэст нь эхчүүд эмэгтэйчүүдийн эрүүл мэндийг хянан шалгах болон дэмжих хүний эрхийн үндэсний комиссууд хэрхэн хөндлөнгөөс оролцож хяналт шалгалт мониторинг хийж болох талаар авч үзнэ. Яг гэвэл өнөөдрийн хувьд гэх юм бол Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссаас бол бас хүн сүлж байгаа учраас энэ талаар авч үзнэ. There were, of course, efforts to improve maternal health way before the Universal Declaration of Human Rights. However, for the most part, they conflated women with the child she bore, and on top of that, maternal mortality was considered inevitable. Nothing could be done about it. Biomedical and public health advances, such as anesthesia and antiseptic and aseptic practices that were developed in the late 19th and 20th centuries in the industrialized West, changed that and saved women's lives. Eventually, the idea took hold that the interventions could be made to prevent women from dying and being injured in childbirth, such as cesarean sections to prevent complications, family planning to reduce and space pregnancies, and social and political interventions like promoting gender and sex equality. Эхийн эрүүл мэндийг сайжруулах тал дээр 1948 оноос хойш хүчин чармайлт гаргаж ирсэн. Энэ нь бол тэрмэд гэрсэн. Гэхдээ бол энэс өмнө бол бас тэгээ хүний эрхийн түгээмэл тунхаглалын ясаа хамаагүй өмнө бол энэ чармайлт нь бол байсаар ирсэн юм. Гэвч ихэнх тохиолдолд бол эхчүүд итгэлгүй хөвгттэй нь холбож ойлгодог байсан. Эхийн эмнэлгийг азгүй тохиолдолд бүр тойрч гарах болохгүй зүйл мэд гэж боддог байлаа. Юу ч хийгээд нэмэргүй байгалийн зам гэдэг ойлголттой байсан. Аж үйлдвэрсэн барууны орнуудад 19-р зууны сүүл 20-р зууны ихэр гарч ирсэн медиа алдуулах болон халдваргүй зүйлийг хариуцах бодис гэх мэт биологийн анхаарах ухаан болон нийтийн эрүүл мэндийн дэвшил нь эмэгтэйчүүдийн насыг аврахад ашиглагдаж эхэлсэн. Ингэснээр төрөлтийн үед эхчүүд амь алдах болон бэлтгэл авахаас урьдчилан сэргийлж болох юм байна гэдэг санаа төрсөн байна. Өөрөөр хэлбэл төрөлтийн хүндрэлээс сэргийлэх хийсвэр хийж хүүхдийг нь төрүүлэх зэрэг ангаах ухааны аргаар жирэмслэлтийг бууруулах, зайтай болгохын тулд гэр бүлийн төлөвлөлт хийх, түнжлэн бэлгийн боловсрол, ерөнхий боловсрол, Жейн тэгш байдал ялгуулах
олон гадуурлыг айлгах зэрэг нийгэм улс төрийн оролцоогоор дамжуулан урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах боломжтой болсон байна. Public health research focused on epidemiological evidence in maternal mortality reduction, and social and women's health activism facilitated reconceptualizing maternity as reproductive rights. In terms of public health, researchers saw that the interventions to reduce child mortality, such as improving the water supply, did nothing for improving maternal mortality. So if a woman was bleeding to death, the fact that there was clean water was not going to save her life. Similarly, women's rights activists, particularly in the 1970s and 80s, reconceptualized state population policies that coercively sterilized women and were driven by achieving targets as human rights issues, symbols of women's lack of decision-making and power over their own personal lives. Эрхийн нэгдлийг бууруулах, давхар судлалын нотлохоонд анхаарлаа хандуулсан нийтийн эрүүл мэндийн судалгаад олон идэвхтэй нийгмийн хөдөлгөөнүүд эхчүүд эрхийг нөхөн үржихийн эрхимэн авч үзэх концепт бий болоход нөлөөлжээ. Нийтийн эрүүл мэндийн хувьд цэвэр ус сайжруулсан хүнс тэжээл зэрэг хүүхдийн эндэгдлийг бууруулах арга хэмжээний эхчүүдийн эрүүл мэндийг эхийн эрүүл мэндийг хамгаалах тал дээр үр дүнгүй болохыг судлаачид ажиглажээ. Их хөхс эрхтэрээ тулан цусаалдаж байхад цэвэр усны хангамжийн хэрэг байхгүй шүү дээ. Цусаалдж байгаа нөхцөлд бол цэвэр ус байлаач гэсэн бол энэ нь бол ямар нэгэн тус юм байхгүй. Нөгөө талаар бол 1980-аас 70-80-аад онд эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалагчид эмэгтэйчүүдийг албан хүчээр үгүй болгодог хүн амын тоог хязгаарлах төрлийн бодлогыг өөрчилж өөрсдийн амьдралдаа шийдвэр гаргах эрх мэдлэгүй байдлын бэлэг тэмдэг болсон хүний эрхийн асуудлыг шийдвэрлэх хүсэлтэд хөтлөгдөж эхэлсэн. By the 1990s, these efforts culminated in two different international institutions: human rights institutions, which have as their objective legal accountability, and UN political conferences and institutions, which are much more concerned with political accountability. And in these next few slides, I'll first discuss the political institutions and conventions, and then I'll discuss the legal mechanisms for accountability. Эдгээр хүчин чармайлтуудаас уялдаад бол яг хоёр арга замаар харьцуу уялдаад хоёр арга зам бол гарч ирсэн. Нэг талаар гэх юм бол гэрээ эрх зүйн хариуцлага хүлээлт бүхий хүн гарч ирсэн. Нөгөө талаар гэх юм бол улс төрийн үр дүн бүхий тийм хариуцлагууд бол гарч ирсэн юм аа. Тэгээд эхлээд бол би бол яг улс төртэй холбоотой тэр хүчин чармайлтуудыг бол яриад дараа нь бол эрх зүйтэй холбоотой гэх нь бол яриа. So first we have the 1994 Cairo Conference, known as the International Conference on Population and Development. And this conference was the first global conference to take a very broad view of reproductive rights. Нэгдсэн үндэсний байгууллагаас гарсан хүн амбаа хөгжлийн олон улсын багшийн талаар бол яриж байна. The central goal of ICPD is to make accessible through primary health care, reproductive health for individuals of appropriate ages as soon as possible and no later than 2015. The UN General Assembly in December of 2011 indefinitely extended the goals of the Program of Action, and there will be a United Nations General Assembly special session, or an UNGAS, in 2014 on just how to extend these goals. Related to this program of ICPD is the fourth conference, World Conference on Women, or Beijing, and its platform for action that is also coming to an end in 20 years in 2015. And its objective is to eliminate gender equality. It too will be the subject of prolongation by the UN General Assembly, and there are special consultation processes going on now. Equally related to both the Beijing Platform for Action and the ICPD Program of Action are the Millennium Development Goals, or MDGs.
Those two are also coming to 20-year end, and they are again the subject of another international conference at the UN to extend their time period. Of particular interest are goals number 3, which is to eliminate gender inequality, goals 4 and 5, which relate to eliminating child mortality and improving maternal health. Тэгээд энэ яаж бол хүн 20 жилийн үйл ажиллагаатай энэ баг болоос гарсан 20 жилийн үйл ажиллагааны хөтөлбөр нь бол одоо яг ингээд 1994 оноос бол хойш 20 жил болоод бол ерөнхийдөө бол яг өөрсдийнхөө тавьсан зорилтуудын бол гүйцэтгүүлэх хугацаа нь болсон байгаа. Түүнээс хойш бол эцэст нь бол 2011 оны 10 дугаар сарын 21 өдөр бол нэгдсэн үндэсний байгууллага эрүүл мэндийн эрхийн туслах дахин оролцсон байгаа. Тэгээд бол яг түүнээс гадна гэх юм бол мянганы хөгжлийн зорилгоудтэй сорилууд бол байгаа. Тэгээд тэднээр бол бас энэ асуудлууд бол нэлээд сайн тусгагдсан байгаа. Гэхдээ бол энэ бол яг 20 жилийнхаа ойдоор бол бас яг хэрэгжүүлэх зорилтуудаа хэрэгжүүлэх бол хугацаанд бол тулсан байгаа. Гэхдээ мянганы хөгжлийн сорилын бол 3 нь бол одоогоор бол яг эрхийн эрүүл мэнд болон хүүхдийн эрүүл мэндийг бол сайжруулах гэсэн зорилттой бол таарсан хэвээр байгаа. I won't read this to you, but up here is the definition of reproductive rights from ICPD. And I just will underline that it affirms the rights of all people, individuals and in a couple, to decide for themselves when, whether, how many children to bear, and the right of all individuals to reproductive and sexual health free from discrimination, coercion, and violence. This outcome document from the international conference, this one, Beijing, and the MDGs, are not legally binding in themselves, but they're evidence of governmental consensus, and they have normative influence on the generation of international human rights norms and standards. Болон хүүхэн бол хэдэн хүүхэдтэй болох төрөлт хоорондын зан хугацаагаа хариуцлах дагаж чөлөөтэй сонгох үнд хүрэх мэдээлэл болон арга замтай байх үндсэн мөн бэлгийн болон хүн хүчний дэд зэргийн эрүүл мэндийг олж авах хэрэгт суурилсан байдаг. So in terms of legal instruments and norms, maternal mortality has become a matter for doctrinal development as well, due in part to advocacy as well as strong intergovernmental action and bilateral efforts by the UK's development agency DFID, Sweden's development agency CEDAW, and many others. As I'm sure you all know, human rights are all interrelated and interdependent, as well as the right to health, which I already said was found in Article 12 of the International Covenant on Economic, Social, and Cultural Rights. There is, in the Convention on the Elimination of All Forms of Discrimination Against Women, Article 24, which is the right to health, as well as, Article 12, and in the Convention on the Rights of the Child, Article 24, and many, many other rights. Тэгээд бол эрхцэн баримт бичиг хэмжээний бодлого яри. Тэгээд эхчүүд эмэгтэйчүүдийн энэ тэгтэл нь бол бодлогын нөлөөлөл мөн Их Британий олон улсын хөгжлийн газар, Шведийн олон улсын хөгжлийн хамтын ажиллагааны агентлаг болон бусад байгууллагуудын хүчин чармаалтаар бий болсон засгийн газар хоорондын эрчимтэй үйл ажиллагааны хүчинд тогтсон онол болж өгсөн. Та бүхний мэдэж байгаагаар хүний эрхүүд болон харилцан уялдаа холбоотой харилцан бие биенээс хамаарч байдаг. Эдийн засаг, нийгэм, соёлын эрхийн тухай олон улсын партийн 12 дугаар зүйл эмэгтэйчүүдийн эсрэг бүх төрлийн ялгуурлан тогтоогоотыг арилгах конвенц 12 дугаар зүйл мөн хүүхдийн эрхийн конвенц 24 дугаар зүйл заасан эрүүл мэндийн эрх болон бусад эрхүүд харилцан чухал ач холбогдолтой бөгөөд эргэн байгуулалт төрийн эрхийн тухай олон улсын пакт зэрэг олон улсын хүний эрхийн гэрээ конвенц пактууд мөн заасан байдаг. So just to give you examples of some of the rights in the International Covenant on Civil and Political Rights that are important to reduce maternal mortality are the rights to life, liberty, autonomy, and security of the person. Тэгээд эдгээрээс бол дуртад бол амьд явах, эрх чөлөөгөө эдлэх, хувь хүн бусдаас хараад бас аюулгүй байх хэрэгтэй. The right to privacy and family life. Тэгээ хувь хүн бол хувь хүний
нууц хадгалах эрх. The right to information. Тэгээд мэдээлэл авах эрх. And from the Convention on the Elimination of All Forms of Discrimination Against Women, we have the right to decide on the number and spacing of women's children. Тэгээд бол яг эмэгтэйчүүдийн эрхийн эрүүл мэндийг хамгаалах эрхийн хувьд гэх юм бол тухайн хүн бол хэдэн хүүхэдтэй болох төрөл тоонуудын цагаа болоо шийдэх. So to go back to the right to life for one moment, which is in the International Covenant on Civil and Political Rights, the Human Rights Committee, which is the committee that monitors governments in their implementation of the covenant, they have said the expression inherent right to life cannot properly be understood in a restrictive manner, and that the protection of this right requires that states adopt positive measures, in other words, to protect individuals from arbitrary or preventable loss of life. Иргэн баавас төрний эрхийн тухай олон улсын факт тэгээд үүнийг бол бас хэрэгжилтэй хэмж байдаг хороод бол тодорхойлсноор юу гэх юм бол яг төрхөөс даяасан амьд явах эрх гэдгийг язгаарлагдмал хүрээнд бол ойлгож болохгүй бөгөөд энэ эрхийг хамгаалахад улс орон зайлшгүй арга хэмжээ авах ёстой гэсэн даат нуур хөлбөр хүмүүсийн төр дур зоргоо болон урьдчилан сэргийлж болох хартал амь насаа алдахаас хамгаалах ёстой гэж бол энэ тодорхойлолтоор бол яаж байгаа. So in the rest of this presentation, I'm just going to focus on ways in which international human rights have been used to prevent maternal mortality, and in order to explain that, I'm going to talk a little bit about what the causes of maternal mortality are. Тэгээд бол яг энэ олон улсын хамт баримтуудаар ашиглан бол яг эрхийн эрүүл мэндийг бол хамгаалахад бол яг юу хийх юм бэлээ гэдгийг бол би бол ярих гэж бодож байна. Түүнээс өмнө бол яг энэ эрхийн эндекийн бол яг үүсгэж буй шалтгаанууд нь юу вэ гэдгийг бол би эхлээд хэлье. So you can see for yourself some general statistics about maternal mortality, where the bulk of maternal mortality occurs, and some general information about maternal mortality. But just to give you a context for what I'm talking about for Mongolia, the latest figures for Mongolia from UNICEF give a maternal mortality rate of 150 for every 100,000 live births, putting Mongolia in the company of a country such as Nicaragua. Тэгээд бол та бүгд бол энэ дээр бол тоон үзүүлэлтүүдийг бол харж байгаа статистикийн үзүүлэлтүүдийг бол тэгээд би яг энэ нэгтгэлтэй холбогдоод бол Монголын тухай бол ярих гэж бодож байна. UNICEF-ийн гаргасан сүүлийн үеийн судалгаагаар бол Монголд бол 100 мянган амьд төрөлт бол тутамд 150 их бол эндэгдэж байна гэсэн бол тооцоо бол гарсан байгаа. Энэ нь бол юу вэ гэх юм бол Монгол бол зүйл дээр бол Никарагуастай бол энэ тэнцүү явж байгааг харуулж байгаа маа. By comparison, the United States has a rate of maternal mortality of 8 for every 100,000 live births. Uzbekistan, 21 for every 100,000. China, 55 for every 100,000. Brazil, 160 for every 100,000. And Burma or Myanmar, 230 for every 100,000. Та бүхэн харж байгаа хараймт нэг зуулт бол яг 100 мянган амт төрөлт тусанд бол 8 их, Үзбекистанд 21, Хятадд бол 55, Бразилд 60, Бирмост бол 230 эндэгдэл бол гардаг байна. So what this slide tells you, again, based on the World Health Organization's analysis, what the leading causes of maternal death are. 75% of maternal deaths are accounted for in this slide. They're hemorrhage, unsafe abortion, eclampsia, which is convulsions due to usually high blood pressure that occurs during pregnancy, obstructed labor, infections, and other causes of which are attributed to medical reasons. Тэгээд бол та бүгд бол яг энэ хийн эндэглийн бол зөнгөлөх шалтгаануудыг бол харж байна. Энэ дээр бол нийт бол
эрхийн мэдээллийн 75% нь бол яг ямар шалтгааны улмаас бол гардаг вэ гэдгийг бол харуулсан байна. Энд бол цус алдалт, эмнэлгийн бос үр хөндлөлт байгаа, аюултай үр хөндлөлт, түүнээс гадна бол жирэмсний хажуу хорлого байгаа. Энэ нь бол юунаас шалтгаалсан? Энэ бол бас цусны даралт ихсэнтэй холбоотойгоор бол бас гардаг зүйл байгаа. Тэгээ хүндрэлтэй төрөлт байна. Тэгээд хавдар, тэгээд 11% бол бас бусад шалтгаанууд байгаа. So as for the other 25%, WHO classifies them as indirect obstetrical complications, and those are generally related to pre-existing conditions such as HIV, malaria, anemia, and people have even done research to show domestic violence can also be a cause of maternal mortality. Шууд бус төрөлтийн хүндрэлс байгаа. Энд бол бас хумхаа, тэгээд цус багтал, бензиний үргэлжлэл болон доох болон хэдэ гэх мэтчлэн бол урд нь бол байж байсан ийм ахбатын эмэгтэйчүүдээс бол шалтгаалсан үүсдэг байгаа. So on this slide are some of the kinds of questions that human rights advocates and researchers ask about what can be done. What are the obligations of the state in terms of preventing maternal mortality, in particular in the context where obstetrical services are necessary, right? So if somebody is bleeding, they're hemorrhaging, what kinds of services need to be made available by the state? Тэгээд үүнтэй холбоотой бол бас төр бол иргэний хүмүүст үүрэг хүлээж байгаа. Тэгээд бол яг төр бол яг юу хийх ёстой вэ? Жишээ нь гэх юм бол тухайн хүн бол цус алдж байгаа юм уу? Цус алдж байгаа тохиолдолд бол яг ямар төрлийн үйлчлэгээ бол үйлчлэгийг бол хангах ёстой вэ гэдэг асуудал бол гарч ирж байгаа. And these questions are related to the next slide that I'll get to in a minute, but if you'll indulge me, I just want to talk in some depth about what the state's obligations are under international human rights law with regard to maternal mortality. And across all human rights, we look at three aspects of state obligation: the obligation to respect, the obligation to protect, and the obligation to fulfill. Тэгээд бол үүнтэй холбоотойгоор бол яг улсууд бол өөрсдийн бол саяхан баталсан гэрээ, олон улсын гэрээ хэлэлцээрүүдийн хүрээнд бол яг ямар үүрэг бол хүлээдэг юм бэ гэдгийг бол би бол хэлье. Яг энэ хүний эрүүл мэндийн эрхээс гадна бол бас бүх хүний эрхтэй бол энэ бол ерөнхийдөө бол хамаатай байгаа. Нэгдүгээр бол юу гэх юм бол хүнсэн дэглэх эрх байгаа. Тэгээд хамгаалах эрх тэгээд нөгөөх нь бол хангах эрх байгаа. So to respect rights means the state must not interfere with human rights, such as the right to health. It should not adopt discriminatory laws or policies. Тэгээд гэдэг үүрэгтэй бол юу арддаг гэх юм бол улс орнуудад төр нь бол гадуурхсан, ялгуулан гадуурхсан бодлого ба хууль хэрэгжүүлэх мэтээр бол эрүүл мэндийн эрх зэргийг бол хүний эрхийг зөрчиж болохгүй. Тэгээд хүний яг эрүүл мэндтэй бол холбоотой бол шууд хөндлөнгөөс орж ирэх хэрэггүй. Protect means that states must ensure that third parties, such as non-state actors, generally these turn out to be mother-in-laws or other family members, do not infringe on the enjoyment of human rights by the rights holder. And states also need to provide an avenue for redress should a party interfere with the exercise of the person's rights. Хамгаалах үүрэг байгаа. Төр бол яг төрөөс гадна бол 3 дахь зэтгээдтэй их тохиолдолд бол энэ бол яг хатан мэйжин ч юм уу бусад гэр бүлийн гишүүл бол байдаг. Эдгээр бол бас тухайн хүний бол ихэд халдахтай эрүүл мэнд болон бусад ихэд бол халдах тохиолдолд бол түүнийг бол зогсоох. Түүнээс гадна гэвэл энэ тохиолдол илэрсэн нөхцөлд бол нөхөн төлбөр олгох тийм механизмыг бол хангах их үүрэгтэй байгаа. And finally, fulfill means that states must take positive steps to realize the rights. Immediately through policy, legislative, budgetary, and administrative measures,
and progressively to the maximum available resources without any retrogression in the provision of services. Тэгээд бол сүүлийнх нь бол хангах буруу байгаа. Төр бол улс эрүүл мэндийн эрх зэрэг бүх хүний эрхийг хэрэгжүүлэхэд бол шаардлагатай бодлогын эрх зүйн төсвийн болон засаг захиргааны арга хэмжээг нэн даруй бол авах байгаа. Түүнээс гадна гэх юм бол үйлчлэгээнд чиглэл учруулалгүйгээр байж болох дэд хэмжээний боломжтойгоос байдлыг ашиглаж авах тэр нөхцөлийг нь бол ашиглах замаар бол урт хугацаанд бол арга хэмжээ авна. And just what this means in terms of UN doctrinal development is through the treaty bodies is that states parties must explicitly allocate adequate resources to maternal health care, including family planning information, commodities and services. They need to implement measures to ensure that births are attended by trained healthcare providers and implement emergency care. Тэгээд бол төр бол эдийн засгийн нийгэм соёлын төр бол гэр бүл төлөвлөлтийн мэдээлэл эд бараа болон үйлчлэгээ зэрэг эхчүүд эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн халамжит зохих нөөц байдлыг хуваарлан хүүхэд төрөлтийг бол мэрэгцэн эрүүл мэндийн халамжийн ажилтнуудаар гадаж их барьдаг түншлэн төрийн тусламжийн их барих асаргаа суулгаар арга хэмжээг авдаг байх ёстой. As there is a link between restrictive abortion laws and maternal mortality, states bear responsibility for high rates of death and injury among women forced to resort to unsafe abortions. Where women and girls seek out medical treatment for miscarriage, unsafe or incomplete abortions, states must provide acceptable and accessible and quality medical care for women who suffer the consequences of an unsafe abortion. Failure to provide any of these services has been identified by UN human rights bodies as discrimination against women. Тэгээд бол дотоод төрж аюултай ба бүрэн бос хөрөнгөлт хийсэн охид эмэгтэйчүүдэд бол эмнэлгийн эмчилгээний үйлчлэгээ олгох хэрэгтэй боловсрол орнууд аюултай үр хөндлөлтөөс бол эрүүл мэндийн янз бүрийн уршиг хамсч буй эмэгтэйчүүд эхчүүдэд хүртээмжтэй хүлээн зөвшөөрөгдсөн чанартай эрүүл мэнд эмнэлгийн бол халамж үйлчлэгийг бол үзүүлэх ёстой. Тэгээгүү тохиолдолд бол төр бол өөрөө бол бас хариуцлага хүлээх ёстой энэ үгийнхаа дагуу. And because certain groups of women face additional barriers, ethnic minorities, people living in very rural and isolated areas, the state must make additional efforts to reach these marginalized communities. Энэ чиглэлээр бол эрүүл мэндийн хэрэгцээ шаардлагыг гүйцэтгүүлж чадахгүй байгаа бэрхшээл учирч байгаа тодорхой бүлэг хүмүүс бас байгаа. Тэд ерөнхий хүн амаас бол эдүүдийг оруулбал эхчүүд, эмэгтэйчүүд гэдэг нэгдлийн өндөр хувьас болцоо чаналж байгаа хүмүүс бол байгаа. And finally, as maternal mortality and morbidity is a consequence of gender inequality and discrimination, states parties should address the underlying causes of discrimination and implement measures to empower women and girls to actualize the range of rights necessary to realize sexual and reproductive health. Тэгээд үүнээс бол болоод бол төрийн яг энэ үүргээ гүйцэтгэхгүй байгаа шалтгаанаас болоод бол эдгээр эмэгтэй хүмүүс болон эхчүүд болон эмэгтэйчүүд бол хохирч байгаа учраас бол төрийн зүгээс бол тухайн хүмүүсийг бол чадваржуулах болон бусад арга хэмжээг авчвал тэдгээр хүмүүсийг So under the right to health, the Committee on Economic, Social and Cultural Rights, the committee that monitors governments and their implementation of this convention and their law, has issued General Comment 14. And in General Comment 14, it tells governments how they need to be going about implementing the right to health. And they analyzed it in terms of availability, accessibility, acceptability, and quality, or what a lot of people call the AAAQ. Тэгээд нийгэм эдийн засаг соёлын эрхийн конвенцээр бол энэ бол тухайн конвенцийг бол конвенцийн хүрээнд бол засгийн газрууд бол өөрсдийнхөө үүргийг бол хэрхэн биелүүлж байна вэ гэдгийг бол хяндаг бол хараа байгаа. Тэдгээр хорооны 14 дугаар ерөнхий зөвлөмж
эрхүүдийн эрхийн бүх хэлбэр бүх түвшиндээ дараах харилцаа уялдаатай холбоотой чухал элементүүд агуулсан байна гэж хэлсэн. Үүнд бол юу вэ гэх юм бол хөрөлцөлтэй байдал, хүрчэмжтэй байдал, хүлээн зөвшөөрөгдсөн байдал болон сайн чанартай үйлчлэлийн сайн чанартай байх гэсэн урвалсан QA гэдэг асуулт хариулт гэдэг хүмүүс бол нэг бол хэлээд байдаг. Тэгээд эднээсийг бол тодорхойлсон байгаа болж тогтоосон. And this triple AQ, it relates to the other slide with the questions of what the state is doing in terms of are there sufficient emergency obstetrical services, are they well distributed, are they meeting the needs of the population, is the quality adequate? There's a lot I could say under each of these areas. I think I'll skip that for now because it's a lot of information. But generally, there are UN guidelines that talk about how many facilities per population of 100,000 would make a service available. It's also a matter of government policy to make a determination for our population, for example, of one facility a day's walk away, or one facility 1 hour's drive away. It all depends on the local circumstances of the country as to what availability might be seen as. Энэ хөрөлцөлтэй байдлын тухай гэх юм бол яг их барих яалтад тусламж ба бусад урьдчилан сэргийлэх болон эмчилгээний үйлчлэг бол хангалттай байна уу? Тэгээд эдгээр үйлчлэгээ сайн тархацтай байна уу? Гэх мэтчлэн бол асуултууд бол тулгардаг. Тэгтээ бол ерөнхийдөө бол нэгдсэн үндэсний байгууллагаас бол яг 1000 хүнд бол яг хэдэн ширхэг эмнэлэг эмчилгээний байгууламж бол оногдож байна вэ гэх мэтчлэн бол үзүүлэлтүүд бол гаргасан байдаг. Түүнээс гадна гэх юм бол тэр бүтэмжтэй байдал дээр бол яг тухайн үйлчлэгээ үзүүлэх байгууллага нь бол яг хэр хол байна вэ? Тэнцээ бол нэг өдөр явж иж бол очиж үйлчлэг авах боломжтой юм уу? Ямар вэ гэх мэтчлэн бол бүхэл олон талд бол үзүүлэлтүүдээр бол гаргаж ирээд бол харьцуулт хийх боломжтой байгаа. Тэгээд би бол энэ тал дээрх бол зарим юмнууд нь бол орхиод цаашаа явъя. Just to note on accessibility has 4 aspects. One is physical, one is economic, one is accessible without discrimination. It sort of relates to the physical. And the last is informationally accessible. So all the dimensions that you could think of access, that's what's included under accessibility. Тэгээд бол хүртээмжтэй байдал дээр бол ерөнхийдөө бол 4 үзүүлэлтээр бол илэрдэг байгаа. Энэ нь юу гэх юм бол нэгдүгээр бол яг орон зайн хувьд бол яг хийх хүртээмжтэй байна вэ? Тэр тухайн газар бол очиход бол ямар байх вэ те? Ядуу амьдралтай эмэгтэйчүүдээ бол оролцуулаад бол эдийн засгийн хүртээмжтэй байдал нь бас хэрвээ үнийн хувьд бол боломжтой юм уу? Тэгээд түүнээс гадна бол бас ялгуулан гадуурхалгүйг бол хүртээмжтэй байж болох уу? Тэгээд мэдээллийн хүртээмжтэй байдал гэх мэт бол орж байгаа. Acceptability has a lot to do with whether or not the facility is respectful of the person's culture and sort of where they are in their life cycle. So what is acceptable for an adolescent is going to be different than what's acceptable for a woman who has 6 or 7 children. Тэгээд бол хүлээн зөвшөөрөгдсөн хүлээн авах байдал гэдэг байгаа. Дүн дээр бол бас тухайн бол хүний бол соёл болон бусад хүчин зүйлсээс бол шалтгаалаад бол энэ нь бол харилцангуй адил байдаг. Жишээ нь бол зарим эмэгтэй хүн бол одоо 7 хүүхэдтэй ихэд бол тухайн авч байгаа үйлчлэг нь бол бас хүлээн зөвшөөрөх тэр хүмүүс бол үйлчлэг бол авахд бэлэн байхад бол зарим нэг хүүхэд гаргаагүй хүнд бол энэ нь бол бас хүлээн зөвшөөрөхдөггүй энэ үйлчлэг бол авахд бэлэн биш байх тийм бол тохиолдол бол гарч болох боломжтой. Тэгээд үүнийг бол энэ хүлээн зөвшөөрсөн байдал гэхээр бол хэлж байгаа. And finally, quality has 2 aspects. It's the standard of medical care that's given,
but it also has to do with the treatment that a woman receives when she comes to a facility. If she's treated very poorly, she's not going to come and use the facility. So quality has both those aspects. Тэгээд бол чанарын тухай бол ярьж гэж бодож байна. Ингээд чанарын тухай дээр бол яг бол хоёр талтай гэж бол хийж болох. Нэгдүгээр гэх юм бол тухайн томог тохиромж материалын бааз бол хэр сайн байна вэ гэж чанартай байна гэж авчихсан. Хоёрдугаар гэх юм бол тухайн үйлчлэгээ хүргэж байгаа ажилтнуудаас бол яг чанарын асуудал бол гарч ирнэ. Хийжнэн бол томог тохиромж материалын бааз сайдаж гэсэн тухайн үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүс бол ямар нэгэн байдлаар бүтүүлэг зохисгүй харьцдаг тохиолдолд бол тухайн үйлчлэгийг бол чанартай гэж хэлэхгүй хүмүүс бол тухайн үйлчлэгийг бол авахд юм биш байна. What can we do as human rights activists and advocates and scholars and institutions with all of these norms and all of this development? I just first want to underline that it's only been 20 years since ICPD, and since a lot of effort has been made to establish in international human rights terms how these norms have a bearing on the quality and enjoyment of women's rights and how they can improve maternal health. So simply to recognize that it's just been 20 years and we have gotten this huge corpus of international law and norms, it's a big, remarkable achievement. Тэгээд бол яг энэ дээр бол бид нар бол яг юу хийж болох вэ гэдгийг бол яхаас өмнө бол бид нар бас юу бол ямар олонний амжилттай гарсан бэ гэдгийг талаар бол ярих гэж бодож байна. Үүн дээр бол хэлэхэд бол одоо яг тэр хүн болон хөгжлийн олон улсын баг болоос бол яг эмэгтэйчүүдийн эхчүүд болон эмэгтэйчүүдийн эрхийн талаар бол өндөгдөг бол дөнгөж 20 жил бол болсон байна. Тэгээд энэ 20 жилийн дотор бол зөвхөн хэдийгээр бол тухайн асуудлаар бол хим хэмжээг бол тодорхой нэгэн төвшөнд бол сайжруулсан гэсэн сайжруулаад тэгээд үүнийгээ бол олон улсуудыг бол энэ гэрээнд бол оролцуулаад тэр хүмүүс тэр тухайн улсуудыг бол өөрсдийнхөө хууль тогтоомжинд бол тухайн гэрээнээс гарсан тэр хүний эрхүүдийн асуудлыг бол тусгаж өгсөн нь бол бас өөрөө бол маш том бол амжилт гэж би бол хэлмээр байна. A new field of human rights advocacy for traditional NGOs such as Human Rights Watch and Amnesty International, as well as for human rights NGOs such as the Center for Reproductive Rights, where I used to work for a number of years, and the Physicians for Human Rights, which I do a lot of consulting with. And I just want to talk about a report that Physicians for Human Rights did, which the picture of it is up there, called Deadly Delays, to give a model of the kind of health and human rights advocacy that can be done to great effect. Тэгээд сүүлийн жилүүдэд бол тэр хүний эрхийн манай Amnesty International болон бусад уламжлалт төрийн бус байгууллагууд бол яг энэ хин дэгдэл юм уу тэгээд эхчүүд болон эмэгтэйчүүдийн эрүүл мэнд ба хүний эрхийн талаарх бол асуудал бол тууштай бол өөрсдөө бол хөөцөлдөж ирлээ. Тэгээд энэ талаар бол хүчин чармайлт бол гаргаж ирсэн. Тэгээд би бол энэ дээр байгаа бол тэдгээрийн ажлын үр дүнгууд бол бас нэлээд бол бодиттой бол гарч ирж байгаа. Түүний нэг нь бол энэ яг дэлгэцэн дээр бол гарч ирсэн байгаа тайлан байгаамаа. Just to tell you a little bit about the investigation and what happened to it. A group of us, we went to Peru and we interviewed almost every single stakeholder you can imagine. And what we decided to do was to tell the stories of 7 women, mostly through their families, because these 7 women had died due to pregnancy-related causes.
Тэгээд бол миний ажиллажсэн бол хүний эрхийн төлөө эмчнэлээд бол олон жилийн ажилласан байгууллага байгаа. Тэгээд энэ дээр бол саяны хэлсэн бол тайлан бол гаргасан. Тэгээд энэ тайлан хийхдээ бол бид нар бол период бол очсон байгаа. Тэгээд период бол яг 7 эмэгтэй яг эмэгтэй ихийн имдэглэг бол аймаа алдсан. Тэгээд тэдний талаар бол яг хүмүүст нь бол яг энэ түүхийн бол сонссон. And so we told it according to what's called the 3 delays model. What happens when a woman delays in seeking care in the first place when she feels like there's something for trouble or recognizing that she's in trouble. The delay that happens when she gets to a healthcare facility in receiving any care. And then in the delay that she gets when she's at the facility. So the delay that she gets just simply in getting to the facility, and then finally the delay once she arrives in the facility and getting care. And we told these stories with corresponding human rights analysis of what the state's obligations were to the woman and her family at each of these points, at the delay in identifying that she should go to care, and the delays in getting to care, and then in the delays once she was at the facility and ought to have gotten the care that in the end she didn't get. Тэгээд бол энэ тайланд бол яг судалгаанд бол бид нар бол яг уран хожимдол гэдэг загварын дагуу бол энэ тайланд бол гаргасан байгаа. Тэгээд бид нар яасан бэ гэх юм бол яг тэр 7 хүнд тохиолдсон тэр явдлыг бол энэ 3 үзүүлэлтийн дагуу бол яг төрөөс бүлээх үүрэг нь яг юу байсан бэ гэдгийг нь бол тогтоож бол гаргаж ирсэн байгаа. Энэ 3 хожимдолд бол яг халамж үйлчлэгээ ирж хайхад бол хайх гэдэг нэг хожимдол байгаа. Эмчилгээ үзүүлэхэд бол бас нэг хожимдол байгаа. Түүнээс гадна гэх юм бол үйлчлэгээ авахаар очсон хэдий боловч бол яг тухайн үйлчлэгийг бол бас авахгүй бас хожимдсан тийм бол яг энэ нөхцөл байдал дээр бол яг төрөөс хүлээжсэн тэр үйлчлүүлээгүй үүрэг нь бол юу вэ гэдгийг бол бид энэ дээр бол сайн тусгаж өгсөн байгаа. And just to tell you about the outcome of this report, the government of Peru, some big international care providers, Care International for the most part, and then local NGOs all got together to meet to speak about the conclusions in the report and to come up with solutions. And with the resources that CARE could provide, as well as the healthcare facilities in this one community in Peru, and the willingness of the government to put resources and to modify the way in which services were provided, and with the monitoring of the local NGOs, a pilot project was launched in the communities where there was high maternal mortality, and there have been increased uses of the facility, and the hope is that over time there will be a reduction in maternal mortality and an improvement in health outcomes for women. Гаргасан тайлангийн үр дүн юу байсан бэ гэх юм бол одоо эрүүл засгийн газар болон бусад олон улсын бол яг энэ эмнэлгийн үйлчлэгээ явуулдаг бол компаниуд бол хоорондоо бол хуран цуглараад хэвч яг юу нь болохгүй байна вэ гэдэг тал дээр бол бас өөрсдөө бол хэлэлцэн байгаа. Тэгээд бол яг одоогийн тухайн байсан нөөц болцоог бол яг хэрхэн ашигтай бол зохицуулах вэ. Тэгээд бол тэрнээс гадна бол яг засгийн газрын зүгээс гэх юм бол эрэгтэд бол хөрсөн үйлчлэгийг хийх бол хэв хэлэн байна гэх юм хэвчлэн бол зүйлүүд бол маш сайн ярилцсан. Тэгээд бид нар бол яг үр дүнтэй эмнэлгийн үйлчлэгээ явуулах бол тийм загварыг бол гаргасан байгаа. Тэгээд өмнөний дагуу бол бид нар бол яг эхийн эндэглийн бол өндөр түвшинтэй Перугийн нэг нутаг дэвсгэрт бол
бас төслийн төсөл бол туршилтын төслийг бол хэрэгжүүлсэн. Тэгээд энэ туршилтын төсөлд бол яасан бэ гэх юм бол яг олон нийтийн бол оролцсон мониторинг бол бас их нэлээд бол оролцуулсан. Тэгээд үүний үр дүнд бол тухайн тэр үйлчлэгээ эмнэлгийн үйлчлэгээ явуулдаг эмнэлгийн үйлчлэгээ бол сайжирсан. Тэгээд бол үүний үр дүнд бол магадгүй тэ урт хугацаанд эхийн эндэгдэл буурч тэгээд нөхөн үржихийн эмэгтэйчүүдийн нөхөн үржихийн их бол бас хамгаалагдаж дээшлэх байхаа гэж бол би бодож байна. And I'd just like to conclude on following from the example of the way in Peru where government and NGOs could work together to improve maternal health outcomes. Human rights advocacy can create truly an enabling environment for government to come up with, to investigate and come up with better policy and service provision for women. The example I'm going to speak about comes from Kenya and the National Human Rights Commission of Kenya. Since we're in the presence of one of your human rights commissioners, I thought it would be a good example. Тэгээд бол яг хүний эрхийн нөлөөлөлт нь бол хүний эрхийн үндэсний консулын бус талуудтай хамтарч ажиллах татаа орчин бүтүүлэх хувь нэмэр оруулах боломжтой юм аа. Тэгээд бол би бол яг энэ тал дээр бол яг энэ тал дээр бол Кенийн туршлагаас бол та нартай бол хуваалцъя гэж бодож байна. So two NGOs in Kenya, the Federation of Women Lawyers and the Center for Reproductive Rights, my old NGO, submitted a complaint to the Kenyan National Human Rights Commission on the basis of a fact-finding they had done in a report about maternal mortality in one public hospital in a slum district in Nairobi, the capital city. Тэгээд бол нөхөн тус эмэгтэй хулчуудын холбоо болон хөрчгөн төр хамтран бол Найроби дахь борчуудын хорооллын нэг эмнэлэгт бол их насгсан эмнэлгийн нөхцөл байдлын талаар бол Кени улсын хүний эрхийн комисс бол гомдол гаргасан. The report showed just that the facilities were in very bad condition, they were underfunded, there wasn't the necessary equipment and supplies, and that women weren't being attended to by skilled attendants. The Kenyan National Human Rights Commission then did its own inquiry. It investigated this one hospital and then other governmental facilities, and they found that the situation was the same almost at every government-funded service provider. There was not enough money, there were not supplies, there were bad conditions, and that skilled attendants were just, the level of skill of the attendants was not up to standard. Тэгээд бол энэ гомдлын дагуу бол тухайн эмнэлгийн байгууламжийг бол шалгахад бол наад захын санхүүжилтээр бол тутмаг байсан. Шаардлагатай тоног тохиромж байхгүй, хангамж байхгүй учраас бол эхчүүд бол эмэгтэйчүүд бол эмнэлэгт хүрэх бол шалтгаан болсон байсан. Тэгээд үүнээс улбалаад бол Кени улсын хүний эрхийн үндэсний комисс бол бусад төрийн бол эмнэлгийн байгууламжууд нөхцөл байдлаар бол бас шалгалт хийсэн байгаа. Тэгээд энэ шалгалтаар бол бас түрүүний дээр дурдсан нөхцөл байдлууд бол илэрч бол яг адилхан төвшөнд байна гэдэг нь бол батлагдсан. So the commission, on the basis of their report, decided to open a public inquiry and just let anybody who could come forward and to participate to tell their stories and to provide their suggestions for how to improve the situation. The public consultation is still ongoing, and at the end, when they close the consultation, the commission will put together a report with recommendations to the president and to parliament. And because it's been such a participatory process, there's a lot of felt sentiment that this will actually make an impact and improve the situation. Тэгээд үүний дагуу бол яг одоо Кени улсд бол яг олон нийтийн асуудал бол
тэгээд энэ олон нийтийн асуудал бол бас олон талт хүмүүс болон олон талт байгууллагууд бол оролцож байгаа. Тэгээд энэ асуулгыг бол дуусны дараа бол тайлангаа бол тэд нар бол улсын парламент болон парламенттай бол өргөн барих гэж байгаа. Тэгээд энэ явцад бол нэлийн хүмүүс бол идэвхтэй оролцсон учраас бол энэ асуулгын үр дүнд бол бас нэг бол бодит зүйл бол хийгднэ гэсэн бол тийм найдвар байгаа. Thank you for your attention, and again to Basa for his translation. And I'm happy to open questions and have a discussion.